За, hello guys. Тэгэхээр би өнөөдөр нэг хоёр дугаар далай орсон бичлэгээ хийнэ. Я, манай нэг хүн, нэг найз маань тэгээд нэг бичлэг хийгээрэй гэсэн. Яг одоо энэ хөөрхөн пингвин шиг харагдаж байгаа энэ нэг guy байна. Нуурдаас үсэрч байгаа хөөрхөн аватартай байгаа. Тэгэхээр одоо бид нэг grind хийнэ. Ваа. Hi bro. За, одоо grind хийнэ. Grind хий. Тэгэхээр би найзтайгаа grind хийнэ. За, тэгэхээр би та нарт нэг сонин жимс харуулъя. Хар даа. What the hell? Шинэ жимс. Яаж хийдэг вэ гэвэл идэх юм бол чи сүнс шиг болж магадгүй. Хамгийн гол нь энийг идээд бид нар энийг идчих юм бол та нар сүнс шиг болж магадгүй. Энийг одоо ингээ барина за юу. Тэгээд энэ нэг энд байдаг нэг бацаан байдаг шүү дээ. Хаана вэ? А, энэ нэг бацаан та амхан за юу. А, хоёр дахь амьдралтаа орно. Тэгээд тэгэх юм бол энэ жимс маань ийм болоод идээд ghost болно. За, grind. Би сая балиар нэг харж чаддаггүй мал шиг байж хэлээ. <coughs> Юу ч гэсэн бичлэг эхлүүлье. Ийжсэн Factory Stuff хамгийн их level нь өгдөг нь Confirm дараад quest дараад. За, тэгээд манай хөөрхөн пингвин маань байна уу? Манай нэг хараад. Хата тада. Тада. Ийм жимс. Манайхан тэгээд идвэл яадаг бол? Ид гэвэл like, subscribe дараа дараагийн бичлэг дээрээ та нарт идэж харуулъя за юу. За. Тэгэхээр бичлэгэндээ оръё. За, яг энэ серверт орж ирвэл Free Fruit Give away л бол. За. Гранда хийх үү хөгшөөн? Оо, за. За, бид хоёр жоохон яриад тоглож байгаа. Тийм болохоор танд яаж За, одоо за bro. Чи одоо хэдэн юм шээ? А? 816. 816. Мм. Come back, bro. What? Даалгавраа авцсан. Тий. Энийг ална. Анда наадус битгий ална. Наадус нь энэ штэ. Аха. Би биений шиг хол байдаг учраас сүнсгүүсэд хэцүү. За. Энгэрээр цааш за юу. За. Хамгийн сайн grind хийдэг, хамгийн хурдан grind хийдэг нь болохоор манайхан магма шүү. Хоёр дугаар арал дээр ороод манайха буддаа хоёр дугаар арал дээр хэрэггүй байгаа шүү. Буддаа бол та нарын зүгээр ингэж цохих газрын л нөхөн. Гэхдээ яг бас жоохон сайн жимс. Та нар яах нь өөрөө хийх нь. Энэ бол хамгийн хурдан хийдэг. Анда магмагаа идлээ шүү. Идэг. Йоо ёо Би ёо. одоо манай найз руу очиж За, одоо манайхан хурдан grind чи хийж. чи. Үе. Но. Би яасан хамаг skill. Энэ дотор damage үх. Энэ хэсмээрээ зодно. Дараа нь бид хоёр та нарт break хийж харуулна. Чи наа. Чи наа. Энэ бол easy peasy юм байна тийм үү? Тэгсэн чинь удахгүй easy peasy биш болно. За байж. Би одоо юу ч тэнхэй. Даван газар май. Май. Энийг аваад цаашаа. Энийг амтал. Чи тусан юм байна дөө. Энэ сайхан зүгээр чаргая заяа чамаа. Зэрмийг нь алал алж яа. Үгүй юм уу? Тэ. Хурцын багсагчээ. Үгүй аа. Би арай. Одоо отож үрээл ирнэ шүү. Осож байгаа. Наа тэр хоёроо. За одоо нэгийг нь өглөөний мэнд болгоно. Өглөөний мэнд биш юм шүү. Ямар Ямар босс? Нөгөө нэг Одоо чи 850 level-тэй болохоор мэндээ хийчихээрээ. Тэр мийг алах юм уу? Бариста quest нь хамгийн их мөнгө өгдөг. Айгу хурдан яа яа энийгээр тоглоо. За манайхаа магмат бол Blox Fruits-ндээ юугаа өгч байгаараа. Blox Fruits-ндээ өгөхгүй бол тэгээд та нарын юу нь бол тийж штэ. Бро мен дээрээ ирдээ. Wow. Thanks. Яг тусламжгүй ч гэсэн энэний хурдан авах болно л доо. Яа. Үдүү. Юу, гол бомб хийшээ хоёулаа. Duo combo. Гол бомб хийж дөө хоёулаа. Аа вэж би энэ дотор гацаач. За. Оо, тийм дээш нь ард явчих. Юм. Та нарын дээгүүр эргэлдэн би. Йоо, манай ферм рокет яг уу? Ферм юутай гинэ? Рокет. Би Ферм рокет их тиймэр их. Наасаа. Аав нь ариун араар үхлийн чинь зам нээгээд өгөө. Юу? Яг аахгүй. What the? What the heck is hacker? Мен авчаа үүчээрээ. Аа, чи юм уу? Хакер. Минийхэн GC шатаадаг учраас шатаасаар яг авчаа. Хоёр магма алнаа гэж байгаа шүү. Эхний хэсгийг шатаад юм аа. Тийм учраас шатаараад алдсан сая. Аа, богшоо. Өө чи буруу skill юм байна. Чи тийш. Йоо! Execution. Thanks. Оо, нэгийг алахад одоо тухгүй байж байгаа ганцхан юм алаад. Нэг ганц цааныг. За юу ч гэсэн нэг 820 level хүргээд орхичих та. Яг ч Харин тийм. Чиний YouTube үзэж байгаа хүмүүсүүд дунд контролтой хүн байраа болов. Харин тийм байвал тэгээд манай нээстэй нэг за яа гэхдээ нэг пэйж хий. Контролтой хүн байвал Тэр ростер трейд хийв. Аа та нарт бас хэрэгтэй байж магадгүй. Юу ч гэсэн их мөнгө шүү. Харин та нар зөвшөөрөх юм бол одоо Rocket гэх очиж магадгүй те та нар. Бүр Rocket Ferm. Манайх Rocket Ferm штэ бүр. Авна л гэж найдаа. Контролтой хүн байвал Йоо манайхан Тинкая харсан уу? Коммент дээр нь Roblox-ийн нэрээ бичээрэй. Тэгээ найслаад тэгээд бам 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 ба гэж. Өргөөд өргөлдөд их шиг наагаад Ноо сандаа. Миний энэ дээр яваад Нэрээ ондохгүй ёо. Магма нарай дээ. Юу ч Тинкай. Тэгээ энэний дараа нүрээ хоёулаа нөгөө нэг бас хэцүү тоглоомоор тоглосон. Ямар? Яг үү нөгөө нэг Таталцаа алуу. Алалцдаг. Алалцдаг яадаг. Яг үү баатруудтай. Аа, жүжүцү зэнэнэгас уу? Тийм. За. А тийм. За, худлаа шүү. За, явж рейд хий. Окей. Bro. What? Нэшэрэнд миний дараа явчих. Миний жамн шүүчих. Окей. Тийм окей. Үү яа. Пингвин жамн шүүчих. Пингвин. Манай найз аватар хөөрхөн байгаа биз, guys. Чи ямар ч хөөрхөн. Яаж Robux-тай байсан бол нам цөрчтэй гэсэн. Robux-тай байсан бол би их. Одоо. Үгүй эс жамн авахгүй. Энэ авчих та. What? Бас нисдэг тавьсан. Нисдэг юм уу? Тийм. Одоо ингэчээрээ өөрөө нисдэг. Харж ирээрээ. What the? Манайхаа нисдэг зэви. What the heck? Оо за амар амар хардаа. Амар амар. Амар амар гэсэн чи би амар. За яв. Манай ч магма рейд хийгээд өгчээ чи. Магмаараа сайжруулчих. За. Үе. Альтарч унах чинь шүү. Одоо манайхан энэ нисэж. Оо за. Би доод талын орон дээр нь унтъя доо. Унтъя унтъя. Энэ нээрээ удаан байна. Тэр араас дээр уу зэв авах хэрэгтэй. Оо юу. Юу вэ энэ чинь? Ямар гэж глич вэ? Мэдэхгүй. Энэ аймар удаан байна уу? Аймар удаан байна. Жижигхэн замнаасаа ч удаан байна. Мань тэндээс chest ухч тийм үү? Гурван chest. Мэн биш өөр зав авна. Оо юу. Үү ээ. Reward stand дээр өрөөд ирээрэй. Энэ нэг завин дээр. Энэ нэг хараалтай завин дээр. Манайхан нөгөө хурдан явдаг завь суучих өөр хурдан. За. I'm coming. Aynen. Хоёр тус хурдан. Тэгээд энэ дээр нэг chest байдаг үсттэй. Дандаа мэн суусан чинь агаар дээр суураад байна. Аа. Нэр агаар дээр харахгүй юу? Үрээд идэв. Агаар дээр суудаг пингвин гэж байх уу манайхаа? Энэ данд Ямар хөөрхөн юм бэ? Энэ дээр chest авах гэж би бүр зовж байна. Өөр суучих сандас дээр нь. За. Аа за. Энэ одоо ямар гэжтэй бэ? Бас нисдэг. Ээ? Тий. Нисний? Тий. Ийшээрээ. Энэ нэг пингвин ч та хөөрхөн зав биш. Бараг кава юм шүү. Аа би нэг хэдэн Robux тасан бол аль хэдийн юу авч байгаа байхгүй. Нэг Араас дээр болохоор нисдэггүй байсан да. Өдөө. Манайхан ийшээ орч чадахгүй бол кодыг нь мэдэхгүй бол би та нарт нэг гоё юм зааж өгье. Дасгүй. Хатлаас яг би хатаа унтраасны дараа одоо яаж хаа нэгдэг вэ? Ийм аймар амархан. Эра Пиндра чи энийгээ засаарай. Засахгүй бол засна. Тэгээд яаж нэг рейд хийгээд дуусны дараа хаашаа очдөг л хийдэг. Бааста газар. I'm here. Me too.. Where are you? Пингвин надаа. Манайха одоо энэ зүгээр бензин байгаа штэ. Зүгээр мод. Кари. За. Магма. Томато оо энэ Магма raid гэж бичиж байгаа юм даа. На чи үхэл штэ. За үхэл бас. Одоо та нар яах юм бэ намайг? Ой. За болохгүй шүү. Ямар удаан юм бэ? Анда эдэр миний болохгүй. Хийжсэн хийж гэнэ анда. Яа яа. Ай шүү та нар. Та нар чи үхсэн анда жоохон олчээ. Грейвард стандартсан байсан. Оо, энэ ямар хөөхөн том будтай вэ? Яна! Байраа байна уу? Юу чи яг үхсэн анда. Зүгээр ингээд тусаа нөх. Манайхаа хурдан тусаа нөхийг гэвэл хардаа. Анда нэс энэ эхний арас дээр байжээ. За. Арьгүй бол завин дээрээ. Завин дээр завиа унаад хүрүүгээ. Завин дээрээ чамайг алнаа гэж. Завин дээрээс холдоо юм бэ? Ийм аюултай газар дөд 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 гэж идэв нэ. Би энэ акира сайта. Авра боёо хаку. Битгий миний найзыг зодоодой. Би та нарт бас damage өгч чаддаггүй. Үе. Заавал бас хийж намайг алах юм. Заавал би бас. Оо, яах гэвэ гуйлгах юм. Юм гуйлгах чид надаас гуйлгахгүй болох юм. Маа гуйлгах юм. Юу бөмбөг вэ? Анда мань гээс энийг дуусгахгүй одоо энийг дуусаад тоосоо идчихэ. Йоо. Сайхан миний дуртай тоос. Будаатай ургуу? Аа. Та нарын дуртай хоол ямар хоол вэ? Коммент. Аахан, та нарын дуртай хоолоо комментэнд ор бичээрэй. Сонирхъя та нарыг бас. Яа. Миний дуртай хоол бол өвстэй будаа гэж судлаа. За, энэ миний дуу яа. Өвстэй будаа гэсэн. За. Өвстэй будаа биш ээ манайхаа. Миний дуртай хоол нэг бол цөвөр, нэг бол банш, нэг бол бууз. Яа, ямар ч юм. Маа, лава ид. Амаа түлээ лава ид. Магма идэх үү? Оо за, миний Магма идэх үү миний дүү? Маа энэ лава чинь ороод чамаа шатаад аасан юм шүү дээ. Маа. Тэ хөгшин. Аха. Маа чаддаг бол ингээд намаа болчихоор мэдөө. Маа миний комбо. Маа магма үүсэр гэнэ. Юу магма үүсвэр вэ? Би магма үүсвэр чинь байна. Энэ би энийг уучаа кофе идэхгүй. Магма үүсвэр чинь дээр дээр би баахан юм нааш. Шалгасан. Магма үүсвэр гэнэ үү? Юу магма үүсвэр чи өөрөө магма дээр. Хэзээ магма ингэдэг байсан юм аа. Хүү чи магмарын иш биш. Хуу чи магма ингэдэг байсан юм. Магма адмирал. Магма адмиралын гар. Наад скил чинь бас надад байгаа штэ. Йоо ёо ёо. Йоо, электрик ямар зайтай станц юм аа. Харин тийм миний нөгөө нэг skill те. Баахан стантаа байсан. Гэл тий. Одоо электрик баг электро биш стан fighting station дээр нэгжчихгүй те. Стан татас байсан. Stan fighting style. Масан Маань завны амтыг мэдэр. Оо, ямар долицаа хар. Сохор. Оо за, завнаас нүхлээ. За, чи бол миний хувьд бол нусан буу шүү дээ. Намайг царай бараг болоогүй шүү. Чи зүгээр миний хажууд нусан буу шүү. Урагшаа явж гардаас зодоод байсан. Заваа юм. Йоо, чи одоо хэн бэ? Магма юм уу? Магма адмирал юм уу? Ой ой ой. Ой. Магма. Та нарт одоо юу Би та нарыг цохих тусам арай хурдан явна гэ. Гурван магмануудаа. Манай штэ. Эндээ цохих тусам илүү хурдан тусмаа нөхөгдөнө. Магманууд чинь. Мангарууд чинь. Гэтэ би надад би өөрсдөө юм. Оо, би одоо хаашаа яагаад байгаа юм бэ? Зайлшгүй. Би ийшээ дахиад ийшээ яваад ирсэн чинь. Нөө тэр арга чи хийчихвэл дууслаа яг. Баста арлгүй. За, манайхаан та нарын хувьд бол тийшээ зүглээд хэрэггүй л гэж хэлье да. Андаа чи түрээс на дөрөвдүгээр араас дээр байж. Болон гэж нэг баас байт юм да. Манайхаан Болсон гэж нэг баас нь байт юм да. Болсон гэж. Oh yeah, what the heck? Би нэр дуусаад чи. Яа, нусан буунууд чинь. Аллаа. Би нэр дууссан. Нусан буунууд чи бас бичээсээ ирээ. Нусан буунууд чинь алчих гад. Чи бичээсээ бас Маа, нусан буунууд. Лава. Ой ой ой. Харин яаж давраад байна? Оо за, чи бол нусан буу. Чи өөрийгөө нусан буу гэдгийг мэдж байгаа биз? Нусан баасан. Дотор ороод өчтөн бэ. Оо е. Бид нар чинь магман дотор явчаад магман дотор явах. Боосын касчууд нь оруулах гэж миний хэлдэг. Юу бараачка вэ чи зайлаа. Яа! Зайлаа. Анда энэ хүмүүс сайхан усан дээр жээж ирсэн. Усан дээр бүжиглж байгаа зү. Би анда боломжтой байж байгаа. Усан дээр зүгээр бүжиглэн ш. А бүжигчин гараа. Оо за, нөгөө босс чинь над руу дайрах гэдэг. Оо анда чи үгүй аргаыг байж анда. Пүү, юу шидэл балаараа. Чөм яа яа яа. За за за. Оо, цус маань явж идэг шүү. Нөгөө хүмүүс Үу, яагаад инстинкт асахгүй байна? Ураасаа асахгүй юм. Одоо чи одоо нөгөө өрөөнд дотор ороод ирчихнэ үү? Ороод ирсэн. Айшээсэн энэ дээр дараарай. Мэднэ мэднэ. Of course. Эхний хэсгээс удаан дардлаа шүү. Мэднэ мэднэ харсан харсан. Тэгээ зандаа мань пост хийсэн баяртай. Bye. Анда чи бас одоо бичээсээ дуусгач. За. Одоо миний амах байж би. За. Баяртай guys. Дуусгач нь. За, баяртай guys. Тэгээ лайк дараарай, subscribe дараарай. Маргааш дахиад шинэ бичээсээ орж мэдэн шүү. За.